Эрчим хүчний цех. Эрдэнэ төрлийн эрчим хүчний цех 1978 оны 8 дугаар сард Улс Хангамж Ариутгах татваргийн цех нэртэй байгуулагдж, 150 ажилчтайгаар үйл ажиллагаа явуулж эхэлсэн байна. Тус цех нь Эрдэнэ хотын үйлдвэр аж ахуй нэгж, хүн амыг цэвэр усаар хангаж, бохир усыг татан зайлуулж цэвэрлэх, үйлдвэрлэлийн хэрэгцээт хүчил төрөгч ажилтлын нийлүүлэх үйл ажиллагаа явуулдаг. Эрчим хүчний цех нь 228 ажилтан, 4 үндсэн хэсэгтэй. Жилд 21-22 сая метр куб цэвэр ус олзуурлаж, Эрдэнэ хотын хүн ам аж ахуй нэгжүүд болон Эрдэнэ төрлийн унд, ахуйн ба технологийн хэрэгцээнд түгээдэг байна. Эрчим хүчний цех өнгөрсөн 35 жилд үйлдвэр болон хотын хүн ам аж ахуй нэгж байгуулгад 900 сая метр куб ус олзуурлан түгэж, 350 сая метр куб бохир усыг татан зайлуулж цэвэрлэн, 2.7 тэрбум метр куб эргэлтийн усыг баяжуулах фабрикт нийлүүлсэн байна. Эрчим хүчний цех нь үйлдвэрлэлийн өдөр тутмын хийгийн ажиллагааг ханган тоног төхөөрөмжийн ашиглалтын цэсэр үйлчлэгийг тогтмол чанартай хийж, техник эдийн засгийн үр ашгийг нэмэгдүүлж, сүүлийн үеийн дэвшилтэт техник технологиг үйлдвэрлэлд нэвтрүүлээд байна. Үүнд усан хангамжийн хэсгийн 1-р үргэлтийн насосны станцын гүний насосуудыг Герман улсын Siemens фирмийн насосоор шинжилэн солисон. Усан хангамжийн хэсгийн 2, 3, 4-р үргэлтийн насосны станцуудын насосыг Япон улсын Ibara фирмийн насосоор шинжилэн солиж, 2010 оны 10-р сард ашиглалтанд орсон. Эрдэнэ хотод цэвэр ус дамжуулах 500 мм голчтой 1.5 км шугам, 2.5 F 400 мм голчтой 1.3 км шугам, баяжуул фабрикт техникийн ус дамжуулах 2.5 F 600 мм голчтой шугам хоолойг тус тус хэсэгчлэн шинээр сольж ашиглалтанд оруулсан байна. Хийн хангамжийн хэсгийн хүчил төрөгчийн станцад VH 4.2-оос 200 маркийн агарын 2 компрессор сорилуулсан үйлдвэрлэлийн бүтээнчийг дээшлүүлэхэд чухал үүрэг гүйцэтгэж байна. 2010 онд Агата ТЭК-220 хүчил төрөгчийн станцыг ашиглалтанд оруулсан, 2010 онд Франц улсын хөнгөлөлттэй зээлийн гэрээний дагуу цэвэрлэх байгууламжийн өргөдөлийн зураг төслийн ажлыг гүйцэтгэж, улсын экспертизэд оруулахаар бэлтгэж байна. Насосны станцын сорох талд үүссэн илүүдэл даралтыг ашиглан 1.4 мегаваттын хүчин чадалтай 2 гидро турбиныг сорилуулсан. Диспетчерийн удирдлагын абсорб системийг SCADA системээр сольж тангасны үр дүнд ус хангамжийн системийн удирдлагыг шуурха оновчтой зохион байгуулж хянах боломж бүрдсэн юм. Тус цех ажилчдынхаа нийгмийн асуудлыг шийдвэрлэх зорилгоор 2006 онд хүмүүнлэгийн хабитат байгууллагатай хамтран ажиллаж 12 ажилтанд орон сууцны байшин бариулсан. Мөн цехийн хэсэг нэгжүүддээр ажлын байрны орчинг дээшлүүлэх, ажилчдын ая тухтай ажиллаж амрах нөхцөлийг бүрдүүлэх зорилгоор хийн хангамжийн хэсгийн ацетилен станц болон цэвэрлэх байгууламжийн хэсэг шинээр ажилчдын ахуйн байр, саун, хүчил төрөгчийн станцын өргөтгөл, эргэлтийн насосны станцын бичвэсийн барилга, усан хангамжийн хэсгийн ажилчдын байр зэргийг бариулж ашиглалтанд оруулжээ. 2005 онд тус цехийн хамт олон Орхон аймгийн эрүүл мэндийн дэмжигч хамт олон өргөмжлөл хүртэж, 2008 онд эрүүл мэндийн яамнаас тус цехийг эрүүл мэндийн дэмжигч хамт олноор шалгуулсан Монгол улсын хэмжээнд уул уурхайн салбарт анхдагч болсон байна.